Улсын хурлын дарга Зандаа Шатара улсын хурлын гүшүүн билэгтийн хамт энэ жил улсын авраг малчин авраг сайлчин цолоор шалгарсан Баян Хонгор аймгийн Баа Цагаан, Баяндэг, Баян Өндөр, Буу Цагаан, Галуут, Гурван Булаг, Цаг Үлзид, Хүрээ Мар сумын малчин сайлчтай онлайнаар холбогдож баяр хүргэлээ. Баян Хонгор аймгийн малын тоогоор улсад 6 дугаар байрт орж Тэмээний тоогоор 2 дугаарт ямаа гараад хэргүүлжээ. Мөн аймгаас нь 11 хүн улсын авраг малчин сайлчин болсон байна. Улсын хурлын дарга Зандаа Шатар хэлсэн үгэндээ Монгол мал малчин хоёр бол Монголын баялаг юм а. Улсын хурлын гишүүд нутгуусаа тойргоосоо тодорсон улсын аваргуудад биеэр очиж хүндэтгэл үзүүлэн шагналыг нь гардуулдаг. Энэ жилийн хувьд цаг зуурын хүндрэл үүссэнтэй холбоотойгоор очиж амжихгүй нөхцөл байдал үүслээ. Төрийнхөө шийдвэрийг иргэн бүр даган биелүүлэх үүрэгтэй тиймээс технологийн дэвшлиг ашиглан онлайнаар уулзаж мэдчилгээ дэвшүүлж байгаагаа илэрхийллээ. Монгол улсын ерөнхий сайд Хөрөл Сүх хадвар төвчин судлалын үндэсний төвөө цэргийн төв эмнэлэг улсын